Чи бас хүнээс зугтсан шүү дээ. За, тэгээд нэг энэ гоё дуу барьчихдаг. Энд ба. Хүнээс зугтсан шүү дээ. Энд нэг сайхан дуу барьчихдаг бүгдээрээ. Шинэ ирсэн Баттэлгэр үү? Аа. Арай халаагүй. Халаагүй. Аа, хаа. Тэр явуулсан. Хууч мууч алаад байж байгаа. Үнрээ ханхи. 10 жилийн Нарыг ачаад Толгоны галлыг таарч мөрөгсөн гэрийн хоймоор өдөржин чулнаа эрвээхэй өрвээ хэхэн юмаа үррэгээ бодохын зур үнрээ ханхи сэтгэл сэргэнэ. Өчигдөр дуулсан шүү дээ. Оронгогийн ямар дуу вэ? Юу тийм хамар намартай. Сургуулийн Шантайгаа алхаж орсон анхны өдөр. Тоймтой амьдрал яваад байгаа шүү дээ. Юм уу Амар мууч яг л. Чи машин барьсан. Ажил хийгээд амарсан болов. За найз нь чи арай ч уухаас өмнө үглээ. Тэнд хайртайгаа хэлээч, хэнтэй явж яриач. Бүгд ярьж байгаа бол гинэ. Өнөө шид баларсан юм болно. Нэгэн охин явахдаа Арай сэрүүн цагаан ор ганцаар Айда хөөрхөн охин нууцаа битгий нуугааш. Гитар авч. Энийг барьж байгаа шүү дээ. Гитараа сайжруулчих. Сайжруулж. Дэлгэр нэм даваа. Миний сурдаг гэж. Нямдаа гайгүй байсан шүү дээ. Сайн байсан байхгүй. Сайн байсан бол доктор болчихгүй гэсэн. Гэхдээ би мэргэжлээрээ бахархах юм уу? Тэр амар гоё юм. Яаж тэгээд гурван хонцсын болоо бүр гайхаад олдгүй юм. Шиг санагдаж байсан. Гэрлийн хурдаар Өнгөрсөн жилүүдийг энэхэн насандаа та минь мартахгүй. Ирээдүйг сураад буцна гэхэд аюултай сэндээ дүүрэн баяртай эргээд ангидаа. Нүдэндээ сүүдэн нулимсаа. Сараар холбоо үгүй санаж зүлээ хэрдэг байсан онгон зүрхний долгионээс оюутан ахуй нөхдөж мартахгүй. Эрдмийн суран буцнаа аюултай дүүрэн баяртай эргээд ангидаа суухгүй алаг нүдэндээ суудан нулимстай. Гоё гоё. Сайхан биш үү? Ямар цочоо байлаа гэж. Бүгдээрээ ер нь одоо Батлыг гарсан чи яг юм яа урд хоёр дахь шин зүтгээд тий. Би хойноос урдаас хоёр сод дээр сууж ирсэн. 8 8 дугаар анги. Чи ихэд хэн сайн байсан бэ? Сод болоо гэж. Сод болоо гэж тэргүүрээ. Сод болоо. Өчигдөр бид хоёрыг баг яриа. Одоо тийм нэмдэ манай ангийн нэмдэ чинь А тэрэн дээр чи. Ангиасаа ярьсан. Манай ангийн чинь Ганбаатар сайн байсан. Батлэгэр Бадан мандад сайн байсан. Мөн тий. Тэр чинь юун дээр цуг суудаг. Юун дээр юун дээр. Тэр чи юм дээр сайн байсан зүгээр ингээд хүн болгон хэлсэн юм уу? Яг өөрөө. Олон жишгээр л олсон юм. Батаа жаа. Тэр чинь сайн штэ. Битүүхэн сайн байсан шүү дээ. Ямар сайн юм ойлгомжтой. За манай ангийн хэн чи өө чи надад төлөө юу? Аа за яхаа байж байгаа. Мөнгө чанга яадаг байсан. Манай ангийн мөнгө чанга чамд сайн байсан шүү дээ. Би баяр сайн байсан сайн байсан. Би хэн сайн байсан? Би үн сайн байсан. Дурсамжтай дуйлантай энэхүү зугаалгаа бидний мартаарай. За энэ Оюукагийн зохиосонд байгаа маа бидний зугаалсан. Арай биш үү? Байр сууцаа дэлгэж бэлэглээ. Байшингийн оронд Хонхугаа алив хоёулаа дуудаж үзье дээ. Амлан цэнхэр энэхэн орчлон доор аз жаргалтай амьдарч явъя даа. Оо ганцаараа Оо зүрхэн минь дэлбэлээч. Дандаа чамайг мөрөөдөн мөрөөдсөөр далай шиг сэтгэлдээ хэлэн За өнөөдөр 2010-аас 19 оны 7 сарын 10-нд Монголдоо ирээд тэгээд 7 сарын 20-нд Эрдэнэт хотод Эрдэнэт хотод хүрэлцэн ирээд хайртай ангийнхантайгаа ирж уулзаад сэтгэл аймар өндөр байна. Бид нар бүхэн гээд амралтын газар ирж одоо хоёр дахь дээрээ байж хоёр дахь хоног дээрээ байж байна. Тэгээд та нартай маш их хайртай, маш их санасан, тэгээ сэтгэл зүрхээ гаргаж чатаар мэнд хүргэж байгаа, чатаар ингээ хамтдаа байгаа, мөн хамтдаа энд хүрэлцэн ирсэн найз нартаа маш их баярлалаа. Та нартайгаа байхад би өөрийнхөөрөө байдаг. Тэгээд аймар сонио аймар гоё юм. Тэгээ та нарыг аймар их санадаг шүү. Та нартай аймар хайртай. Тэгээд жил болгон байнга ирж. Ирж байх болно. Тэгээд ингээд хол байдаг, байнга та нартайгаа уулздаггүй ч гэсэн та нар маань миний зүрх сэтгэлд дандаа хамт байдаг. 2 хоног үнэхээр найзтайгаа аягүй сайхан байлаа. Хөл биетэй байж оюун чимэг маань мөн Урангоо маань хүрэлцэн ирсэн. Ажил төрөлдөө байж бүгдээрээ ингээд ажил төрлөө зохицуулаад ирсэн. Бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд та нартаа маш их хайртай шүү. Таарч байгаа юм шүү. Тэгдээс яагаад нөгөө томчол орж Тийм л үү? айлгаад жижигрүүлээд. Тэр чи аймар паар идчихсэн юм шүү дээ. Паар идчихсэн. Нөгөө Бямбагийн Бямбагийн паар идчихсэн дараа байсан юм уу? Юу ууж байгаа шинжил тэмдэглээд Ёсгүй нараа байлгүй дээ. Байж штэ, байлгүй яах. Байсан ба нараа дутахгүй шүү дээ байх. Нараа байсан байсан. Нараа байсан энэ хоёр Андаа байсан үстэй. Чи би 2.10 нар Манай чи бараг ангир байсан юм шүү дээ. Юу хацан явлаг буцалгаж авчирсан шүү дээ. Бид нар Бямбагийн нөгөө нэг ахын найз гээд Мэдэхгүй мэдэхгүй. Тэр ёстой мэдэхгүй юм байна. Баг автобусанд ороод ирсэн байсан. Чи уудлаар зохиогоод гараа. Шар Нэр Нэр нь хэн билээ? Нэр нь хэн билээ? Шар гантлаг гантлаг ирсэн. Гантлаг орж. Гантлаг юм уу? Гантлаг байсан. Тийм орд Манай тийм байж Үргэлж бие биенийгээ гэсэн сэтгэл дүүрэн үргэлж бие биенийгээ ингээд бидээ ингээд байнга ингээд бодож хайрлаж бие биендээ тусалж дэмжиж ингээд ойр байвал уулзаж тэ ингээд явцгаая бүгдээрээ тэ. 30 жилээр тасархаа уулзцгаая юу? Одооноос эхэлж бэлтгэл аж одооноос эхэлж байгаа шүү. 30 жилээр бүгдөрөө заавал эрт өндөртөө уулзсан шүү. Олуулаа байвал гоё юм байна. Манай ангийнхан гэхдээ сэтгэлээрээ нэмэгдсээр байгаад хэд болсон бэ? Ямар ч 12. 12 л болсон өнөөдөр. 12 юм нийт төлөвлөж исэн юм дээр очлоо ёо. Хайрын чин дүнд уярна. Уучлаарай, уучлаарай зулаа. Уучлаарай, уучлаарай зулаа. Уучлаарай, уучлаарай зулаа. Уучлаарай зулаа. За 2 хоног сайхан амарсны дараа ангийнхантайгаа одоо миний амралт маань дуусч байна. Ангийнхандаа маш их баяртай. Бэлдээ харих зам. Бид нар дахиад үргэлжлүүлнэ. Ангийнхандаа маш их баярлалаа. Сэтгэлээ байж Хайртай шүү. Бүгдээрээ хамтдаа шүү. Хол байвал минь тустай, ойр байвал байнга уулзцгаая бүгдээрээ. 3 өдөр Багтаад байна. Дахиад нэг өдөр 3 өдөр багтаж гин гинэ. Дахиад нэг өдөр. Намайг. Дүрсэж харамсаад яах вэ?.